35-аас дээш, ер нь 50 насныхан орчим хүмүүс их орчихдог. Одоогоор би 64 настай болохоор нэлээ их хүрчлээтэй учраас. Яг одоо Shine Beauty салон дээр ирсэн байна. Бүгдээрээ дотогшоо орж сонирхоцгооё. За, сайн байна уу? Сайн байна уу? Аа. Би Зариг цэгийн сайтын сэтгүүлч Хонгорзол байна. Чи нэр хэн билээ? Энхтуяа гэдэг намайг. Аа. За, Энхтуяа эгч ямар үйлчилгээ авахаа энэ салон дээр ирсэн бэ? Эгч нь одоо цохь өнжсөн, үрчилгээ ихтэй. Одоогоор би 64 настай болохоор нэлээ их үрчилгээтэй учраас найзынхаа санал болгосноор энэ Happy гэдэг аппаратанд орохоор ирсэн юм аа. Яг эрэлттэй, үр дүнтэй, одоо нөгөө хурдан хүмүүс ч одоо ихэвчлэн л бид нар чинь нөгөө байгаа уур амьсгалаасаа бол арьс нэлээд сулраад байдаг шүү дээ. Ер нь эгч нар бол ихэвчлэн дандаа арьсыг чангалах үйлчилгээ аягүй асууж орж ирдэг манай дээр. За, ер нь жоохон 35-аас дээш, ер нь 50 насныхан орчим хүмүүс их орж ирдэг. 50-аас дээшээ. За, одоо ингэдэг байхгүй, хайпо маань болохоор нөгөө элсийн мэс аргаар арьсыг өргөж чангалахаар илүү давуу талтай. Орсны дараа 10-аас 20% үр дүн 3 сарын дотор бүрэн одоо өнөөдөр үйлчилсэн 100% үр дүнгээ өгч эхэлнэ гэсэн үг. Тэгээ үлдсэн 3-аас 6 сардаа арьс чангарах процессоо бариад ирэхээр жилдээ нэг л удаа орох боломжтой. Одоо оронгуутаа илүү давуу талтай болоод явчихдаг гэсэн үг байхгүй юу? За, манай болохоор манай салон болохоор бусад салоноос юугаар илүү давуу талтай вэ гэхээр, за, яг одоо нөгөө 2026 оны хамгийн сүүлийн түвш технологи буюу хайпо аппаратан дээр илүү суурилж, илүү үр дүнгээ одоо бодит үр дүнгээ яг хүмүүстээ гаргаж явдгаар илүү давуу талтай. Одоо нөгөө нэг ажилчид нь бас гоо сайханчид нь албан ёсны сертификат болон үнэмлэхтэй, тэрнээсээ гадна хамгийн доодохдоо 5 жилээс дээш одоо ажилласан тийм туршлагатай гоо сайханчтайгаа. За, одоо болохоор хоёулаа зэс гуашаа явж байна. Зэс гуашаа нэмжлэгээний зориулттай нүүрний хөтөлбөр хаван хөөн, хялгасан үрчлээсийг тэнээлгэн, за нүүрний бас одоо тэгш хэмийг гоё бас засаж өгдөг юм эмчилгээний зориулттай гуашаа маань явж байна. За, зочроо. За, өвдөж гин үү? За, сүүлийн үеийнхэн ингээ өвдөлт одоо 70-аас 80%-аар буурсанаараа илүү давуу талтай байгаа. Өнөөдрийн үйлчилгээ нь 3 сарын дотор бүрэн 100% үр дүнгээ өгнө. Өдрөөс өдөрт гоё арьс чангарах процесс маань явагдаад ирнэ. За, арьс маань ердөөсөө улайхгүй, хүхэрэхгүй, шар сорви үүсэхгүй та шууд нүүрээ будаад ажилдаа явдгаараа бас илүү давуу талтай болоод явчихдаг. Мэс өргөлгүй, тарилга, ботокс хийлгэх шаардлагагүй мөнхийн залуу толигор арьстай байх боломжийг Shine Beauty салон санал болгож байна. 2026 оны хамгийн сүүлийн үеийн олон улсын стандартын шаардлага хангасан HIFU аппарат ганцхан оролтоор таны арьсыг чангалж гоо сайхныг бэлэглэнэ. Ердөө 200 мянган төгрөгөөр жилдээ нэг удаа ороод эрүүл толигор арьстай байх боломжтой.